Юу яая? Би бол айгаад байна. Эхлээд туршилтаар учралыг гулгуулчихъя. Тэгээд амьд гарч ирвэл Би үхчихвэл яах юм? Юугаа чихэн дээр чанга чанга орилоод байгаа юм бэ чи? Эхлээд гулга, дараад нь би гулгая. Яг үхэх гэж байна штэ сая би. Чамайг Монголд очиж байгаа булнаа заа юу. Ер нь болвол тэгээд ингээд тэгээд одоо ер нь тэгээд байна штэ. Надо попу-то приподнимать. Тэгээд одоо намайг энд ингээ аялж байхад хүмүүс талбай дээр шударга ёс, шударга ёс, шударга ёс гэд зогсож байгаа байхгүй юу? Би бас тэрийг өөрөө их сайн бодож байна. Би харин энэ сая энэ дээрээс гулгаад аймар шоконд орчлоо. Ерөөсөө юм ярьж чаддаггүй. Чи ярь миний өмнөөс. Манаас энэ жаргаж байна гэх юм уу? Хаашаа те. Учиртаа туслаарай! Аваарай учиртаа! За бас нөө ямар ч юм ч хэрэггүй маш туслаарай гэдэг чинь. Тэ түүхэд залуучууд найзыгаа хаянаан дээр ч гулгаарай гэж хүсье. Гэхдээ гоё байна.